Speed Scan 8010 гээд сканерыг гар утастай хэрхэн холбох заавар өгье. За, ингээд юун дотор бол энэ ном байж байгаа. Ийм ном байгаа. Энэ номны хамгийн ард талд нь энэ Bluetooth HID pairing гэсэн юм байна. За, энийг эхлээд уншуулна. За, уншуулангуут энэ сканер өөрөө ингээд Одоо ингээд орчихсон гэсэн. За, ингээд энэ яг энийг ингээд уншуулчих. Тэгэнгүүт ингээд энэ гэрэл нь ингээ анивчна. Ингээ анивчаад эхэлнэ. За, ингэнгүүт одоо Bluetooth-тэй хасаад. За, Bluetooth-тэй хасаад on асаагаад, за, одоо ингээд скан хийн. Хийнгүүт гараад ирсэн. За, гараад ирсэн тийм. Энэ дээр ингээд дараа. За, тэгээд pair гээд дарчихна. За одоо ингээд дээд гээд дуугарангуут энэ ингээд амжилттай болчихлоо гэсэн. За, одоо нөгөө програм ашиглаж байгаа програм руу ороод за одоо ямар ч юм би түр мессежийн програм хийчихье. За, энэ дээр одоо ингээд бүтээгдэхүүнүүдээ за ингээд баркодыг уншуулангуут ингээ гараад ирчихнэ. За ингээ ашиглаад байна. За, хэрвээ энэ ном байхгүй байх юм бол энэ дээрээ ингээд удаан дарангуут ингээ гэрэл нь ингээ анивчаад эхэлнэ. Тэр үед нь та ингээд аваад бас адилхан pair хийгээд яваад иж болно гэсэн үг..